Манлайлал компанийн сайн засаглал шилдэг бүтээгт энэ бүх түлхүүрийг нэг дор цуглахад амаргүй. Нэгэн байгууллагын дээвэр тарьяалагдах үр ч амаргүй. Апо компанийн түүх, Монголын түүх. Туулын ойролцоо Монгол улсын торгон цэргийн байр 1924 онд буюу 89 жилийн өмнө идүүгээ танил компанийн түүх энд л эхэлсэн. Анх одоо Apple компанийн хувьчилж авчаад ирэхэд бол үнэхээр техник технологи хоцрогдсон, үйлдвэрлэлийн хэмжээ маш их буурсан, нэлээд хүндхэн нөхцөлтэй өгцсөн. За энэ бол бид бүгд мэдчихэж байгаа. Энэ шилжилтийн эдийн засгийн үед бол бүгд үйлдвэрүүд ийм байдалтай байсан. Маш олон аж ахуйн нэгжүүд татвар төлж чаддаггүй зайлс гэдэг ийм байсан бол Apple компани чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэснээр, энэ бүтээгдэхүүнийг ард түмэн таашаал чиглэснээр ер нь бол тэр хууль ус худалдаа үйлдвэрлэл бол харьцангуй хумигдсан. За үүний дүнд бол бид нэр томоохон татвар төлөгч болсон. Апо Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй ууган компаниудын нэг. Улс төлсөн татвар хэмжээ зөвхөн 2012 онд л гэхэд 115.6 тэрбум төгрөг болжээ. Энэ үзүүлэлтээр Апо улсдаа эхний гуравт явна. Ер нь бол жилээс жилд татвар төлөлтийн хэмжээг бид нэр өсгөж ирсэн. Хувь нийлүүлэгчдэд төлөх ногд ашигын хэмжээч бид нэмж ирсэн. Компанийн нийт зах зээлийн үнэлгээ 290 тэрбум төгрөг. Нэрлсэн үнэ нь анх 100 төгрөг байсан хувьцааны ханш одоо 3900 төгрөг даваад байна. Apple хувьцаа эзэмшигчтэй ногдл ашиг тогтмол хуваарлаж ирсэн цөөхөн компани нэг. Сүүлийн 2 жилд хуваарлсан ногдл ашиг 4.4 тэрбумаас 5.1 тэрбум төгрөг хүрээд байна. Хувьчлагдсанаас хойш 10 гаруй жилийн нийт хөрөнгө оруулалтын хэмжээ 170 тэрбум төгрөг. Хувьцаа эзэмшигчид, үйлдвэрийн ажилтнууд, борлуулалтын бизнесгээд ажил амьдралаар Apple-тай холбоотой 100,000 хүний нүрэг хөдлөмөр бүтээн байгуулалт. Монголын аж үйлдвэрийн түүхийн нэгэн цоошин хуудас. Үйлдвэрлэлийн хүчин чадлыг бид нэгдүгээр одоо маш сайн ашиглаж ирсэн. За хоёрдугаарт бол зах зээл одоо тэлэх боломжууд бол харагдаж байсан. Жишээлбэл ПВ-ийн үйлдвэрлэлтэй. Тэгэхээр бид нэ хөрөнгө оруулалтуудыг оруулъя гэдэг шийдвэрийг гаргаад хөрөнгө оруулалтын боломжит бүхэл их үүсвэрүүдийг хайж судалж гадаад дотоодын хөрөнгө оруулалтын банкудтай их ажилласан. Жишээлбэл манайхаас худалдаа хөгжлийн банк, Голомт банк, Европын Цэргийн босгол төвчлийн банк, Австрийн Raiffeisen банк, эсвэл Credit Suisse банк бид нартай хамтарч ажиллаж манай энэ хөрөнгө оруулалтын програмуудыг санхүүжүүлж ирсний үр дүнд өнөөдөр бид нар нийт 100 гаруй сая долларын хөрөнгө оруулалтыг Apo компанид хийчихэд байна. Энэ оны томоохон бүтээн байгуулалтын нэг яа харахгүй шарааны шинэ үйлдвэр. Үйлдвэрийн хүчин чадал 2 дахин нэмэгдлээ. Хүнсний салбарт шинэ технологи шин стандарт авч ирж байна. Өнөөдөр та бүхэн Apo компанийн нэгэн баярт үйл явдлыг хамтдаа тэмдэглэхээр сонгороод байна. Өнөөдөр бид Герман Монголын хамтын ажиллагааны хамгийн тод жишээг харж байна. Германы технологи, ялангуяа шар аргины технологи өндөр хөгжсөн, бас уламжлалт хадгалж чадсан байдаг. Бид хөрш орнуудынхаа зах зээл рүү орох зорилгоор экспортын хэмжээг нэмэгдүүлэх, импортоор ирж байгаа бараа бүтээгдэхүүнийг бүрэн гүйцэд орлуулах зорилгоор шар аргынхаа төслийг хийсэн. Манай шинэ үйлдвэрийн хувьд байгаль орчин дээрхтэй үйлдвэрлэлийн шаардлагын дагуу уурыг эргүүлэн ашигладаг усны зарцуулалтыг 30 орчим хувиар багасгасан, мөн үйлдвэрлэлд хэрэгжилж байгаа химийн бодисыг хэрэглэдэг маш бага хэмжээнд байхаар зохицуулж чадсан.
За сүүлийн жилүүдэд бид олон улсын болоод Европын холбооны улсын стандартыг өөрийн үйл ажиллагаанд бүрэн хэрэгжүүлж чадлаа. Энэ үйл ажиллагааны хүрээнд бид нэр бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн шатнаас эхлээд түүх хийдэг хүлээ авах, үйлдвэрлэх, борлуулах бүх шатнд чанарын хямралтыг тогтоож стандартчилсан. Хүнсний аюулгүй байдал болон үйлдвэрлэл дээр мөрдөж байгаа хамгийн сүүлийн бүхэл стандартыг мөрдөж үйлдвэрлэсэн одоо энэ чанартай бүтээгдэхүүнийг яг энэ чанараар нь хэрэглэгчийн гар дээр тавина гэдэг бол Apple компани бас нэг том ач холбогдол гэж анхаарч ажилладаг юм шат амжилт байгаа. Тийм ч учраас одоо бид нэр өөрсдийн борлуулалт логистикийн системдэр бол онцгой анхаарал хийж энэ томоохон хөрөнгө оруулалтыг хийсэн. Монголын хамгийн анхны автомат логистик төвийг бүтээн байгуулах ажил 11 сар үргэлжилж 2013 оны 4-р сард ашиглалтанд орлоо. Apple Logistics төв нэгдснээр агуулгын тухай урдийн ойлголт хаалгаа өгч бизнесийн шин орчин, шин боломж нэгдэж байна. Тэгэхээр ерөнхийдөө логистикийн системийн хувьд бол ийм том хэмжээний агуулга бол анх удаа хамгийн том, одоогийн байдлаар хамгийн том агуулга. Мэдээллийн технологи талаас энэ бол бас нэлийн шинэлэг анхдагч болов уу гэж бодож байна Монгол талдаа. Одоо ингээд ажиллаж байгаа энэ роботууд, ажиллаж байгаа энэ мэдрэгчүүд, одоо хаас айгуул мэдрэгчүүд ингээд ажиллаж байгаа. Энэ бүгднийг ингээд хооронд нь ойлголцуулдаг, хооронд нь интерфейс хийж ингэж яах гэдэг маань бас нэг бодлын нэлийн тим шалгуур болсон. Мөн барилга байгууламж тал дээрээ бол бас нэлийн шинэлэг ийм агуулга болчихсан юм байна. Автомат агуулгын төсөл, шинэ шар арганы үйлдвэрийн төсөл маань нийлээд 87 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бий болсон. Өвлийн хахир хатууд нэг цаг зогсонгүй, зуны тэр халуун наранд нэг цаг зогсоогүй явсан энэ хамт олны маш том хөдөлмөрийн үр дүнгээр өн төслүүд маань амжилттай хэрэгжиж дуусч байгаа. Зөвхөн Apple өөрөө хөгжөөд Apple-гийн хүмүүс хөгжсөн гэж бас хэлж болохгүй бах. Нөгөөдөөр Монголын барилгын салбарын бас маш олон 40-50 компани 1500 орчим ажилчид энэ хоёр төсөл дээр ажилласан. Яагаад заавал герман технологи гэж? Яагаад заавал Кронис гэж? Брэнд бүтээгдэхүүн төрүүлэх ноу-хау, ойлгүй хөдөлмөр. Бизнесийн амжилт магадгүй эндээс ихтэй байж болох юм. Сүүлийн 10 жилийн тоног төхөөрөмж технологийн хөгжлийг хийхдээ холдуухан холбооны бүгд найрамд герман улсын компаниудтай хамтарч ажилласан. Хэд хэдэн гол шалтгаан байгаа. Нэг нь бол хэдийгээр анхны хөрөнгө оруулалт өндөрч гисэн, бүтээмжийн хувьд бол асар өндөр байдаг. Жишээ нь тоног төхөөрөмжүүдийн ашигтүлийн коэффициент өөрөө 95-100% байгаа. Бусад зарим нэгэн орнуудын тоног төхөөрөмж 40-50% л ашигтүлийн коэффициент байдаг. Манай компани олон оронд шар арганы үйлдвэр барьж байгуулсан. Тэдгээр бүгдд нь Европын буюу Германы стандартыг баримтладаг юм. Германд барьсан үйлдвэр Монгол барьсан үйлдвэртэй яг адилхан. Өөрөөр хэлбэл захиргааны зарцуулалт, техник технологийн бүх шаарлага нь хаанч адилхан байдаг гэсэн үг. Apple-ийн брэндийн тоо 60 давж, шинэ бүтээлийн болон загварын нийт 40 гаруй патентийг эзэмшиж байна. Үний дотор олон жилийн уйггүй зүтгэлийн дүнд Монголын болгож бүртгүүлж чадсан Чингис брэнд ч бас бий. Гол нь бол бид энэний хонос ингэж хөөцөлтөд байгаа нь тэр их хүнийхээ нэрээр нэрлсэн, хааны нэрээр нэрлсэн бүтээгдэхүүнүүдийг үнэхээр дэлхийн одоо альч орнд хаанч очоод хамгийн өндөр зэрэглэлийн ресторан, хамгийн өндөр зэрэглэлийн бүтээгдэхүүний нэг байхаар ийм л хэмжээнд бодит төлөвлөж экспортод гаргаж ажиллана гэсэн юм төлөвлөгөөтэй ажиллаж байна. Өнгөрсөн 10 жилийн хугацаанд Apple хувьцаат компанийн бүтээгдэхүүний нэр төрөл 33-аас 76 болж нэмэгдчихэ. 2012 оны борлуулалтын нийт орлогыг 10 жилийн өмнөх үедээ харьцуулахад 26 дахин өсөж 312.4 тэрбум төгрөгт хүрээд байгаа юм. Инхээр зах зээлийнхаа хүрээтэлж өмнөд Солонгос, Оросын албан улс, Америк нэгдсэн улс, Канад, Герман улсуудад бүтээгдэхүүнээ гаргаж эхлээд байна. Би компанида 20 настайдаа анх орж ажилласан.
одоо 45 дахь жилийн ажиллаж байна. Хувьцат компанид ороод ерөөд 5 жил гарсан болж байна. Үйлдвэр маань бүрэн автомат, бүх үйд амжилгыг компьютероос удирдах ингээд явж байгаа. Анх 2008 онд их сургуулаа төгсөөд эдийн засгийн ажлын гарагаа эхлүүлчихсэн. Одоо 5 дахь жилдээ энэ компанид ажиллаж байна. Би одоо 13 дахь жилдээ ажиллаж байна. Ээж аваар маань ч бас энэ төтөр судлаа ажилласан. Үйлдвэр бол сургууль төгсөөд юм уу шууд хурж ирээд мэрэгжлийн төвшөнд болцдог ийм бас ажил биш. Энгийн сайн инженер болгоод 4-5 жилийн хугацаа шаарддаг ийм ажил учраас тогтур сурчлыг бол маш чухал үздэг. Монголын брэнд бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг энэ хүмүүсийн амжилтын нууц юу вэ? Зохион байгуулалтуу, зорилго уу? Аль алиг нь бий болгосон бизнесийн менежмент үү? Манай компани 90 жил үргэлжилж байгаа туршлага, энэ хамт олны үр дүн гэж бас ойлгож болно. Бид нар хүний хөгжил гэж сүүлийн үед маш их ярьдаг. Хамтын ажиллагааны засаглалын хэлбэрийг сайжруулах тал дээр маш их ажлууд хийгдэж байгаа. Хүнээ хөгжүүлж байж энэ тоног төхөөрөмжийг, технологиг, энэ хөрөнгө оруулалтаа, эргэж нөх асуудлуудыг хамгийн хурдан шийдэж чадж байгаа. Манлайлал компанийн сайн засаглал. Шилдэг бүтээгт. Ирэх оны эхний хагастай жилд ашиглалтанд орохоор сүүн бүтээгдэхүүний үйлдвэрийн төсөл байгаа. Хүний үйлдвэр гэдэг маань өөрийн фермерийн аж ахуйтай болох хэрэгтэй, өөрийн газар тариалан руу та байх хэрэгтэй гэдэг. Ингээд цогцсон хөтөлбөр хийгээд ингээд явж байгаа. Тэхийн тулд бол том хэмжээний хөрөнгө оруулалт мэдээж хэрэгтэй. 50 гаруй сая долларын өртөгтэйгээр бий болж байгаа энэ төсөл маань өдөртөө 150-аас 200 тонны цэвэр зүү хүлээн авах хүчин чадалтай. Дэн дээр хөрөнгөний зах зээлээс мөнгө осгоно. Хөрөнгөний зах зээлээс мөнгө осгоно гэдэг маань бол бидний гадаадын хөрөнгөний бичиг хацаага арилжаалах юм боломжтой бол гадаадын олон хөрөнгө оруулагчдыг Апу компани хацаа эзэмшигч болох ийм л боталтай байна. Монгол улстай шингэн үндэсний бүх төрлийн үйлдвэрлэлийн манлайлагч гэж дэлхийн хамгийн шилдэг тоног төхөөрөмж, технологи, ноу-хау Монголынхаа хөрсөнд Монгол ажилчид, Монгол инженерүүдтэй хүч тусламжтайгаар бий болгож суулгана гэсэн ийм эрхэм зорилготой ажиллаж байгаа. Бүтээгдэхүүний араас бүтээгдэхүүн, амжилтын араас амжилт. Эдүүгээ танил болсон Монголын нэгэн компанийн амжилтын түүх энхүү үргэлжилж байна.